Хоёр дугаар тэврээ авлаа. За 10-тай хөндөж одоо байцыг бол харамгүй шухал өгөөд байна. Улс ерөөсөө юм болтол. За энэ бас өнөөдрийн баяр наадам бол одоо бас маш сайхан баяр наадам болж байна. Хүчил барилаанд одоо Монгол үхийн өнгийг тодорхойлж байна. Энэ цаг үеийн бас олон газар цолтой багшууд хүрэлцэн ирж хүч үзэн барилсан. За урлаг соёлын одоо их олон сайхан алдарт гавьяатнууд одоо хүрэлцэн ирж энэ баяр наадамд оролцож аян дуугаан өргөж байна. Манай одоо хошин урлагийн салбараас одоо бас олон алдарт гавьяатнууд Монгол улсын гавьяат жүжигчин Магсаржалмын Баярмагнай, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Ганбаатарын Алтаншагай, Таваг цагтын сөрөлт Эрхэм баяр гээд одоо бас олон сайхан уран бүтээлчид бас энэ баяр наадамд хүрэлцэн ирж оролцож байна. За дээр нь бол одоо баяр наадмын хөтлөгчөөр Монгол улсын соёлын гавьяат сэтгэлтэн нэрт нэвтрүүлэгч манай Авхан эгч одоо бас энэ баяр наадамд хүрэлцэн ирж оролцож байна. За ер нь Авхан эгчүүд ер нь баргийн энэ баяр наадамд бараг л оролцдоггүй, төрийнхөө наадамд одоо төв зөнгөлөх хүрээлэнд 40 хэдэн жил төрийнхөө баяр наадмыг нээсэн, Монголын ард түмний одоо хайр хүндэтгэлийг хүлээсэн энэ нэртэй сайн нэвтрүүлэгч энэ баяр наадамд бас оролцож байна. За ер нь аливаа баяр наадам гэдэг бол ер нь компаниудын ойн баяр наадам бол ер нь 10 жил, 20 жил, 30 жил одоо гэж тэгш ойгон тэмдэглэдэг. Grand Dream Construction компани хамт олон бол одоо 5 жилийнхээ ойг одоо тэмдэглэж маш сайхан өргөн дэлгэр баяр наадмыг зохион байгуулж байна. Тэр нь одоо бас үндэснийхээ өв соёлыг лээлж одоо хурдан бөхийн барилдаан цорын харваа наадамчин олон бүгдээрээ сайхан Монгол дээд хувцас одоо их өмсөж сайхан баяр наадамдаа оролцож байна. За савтаад явсан даамс ярьсан мөнгө эрдэнэ. Барьцыг жоохон хориг бус ааш. Арамдай ярихсан барь түүхэлтэй бүх Нэгдэл клубын бөх Монгол улсын аргасага Оюунбаатарын мөнгө эрдэнэ түрүү хөхөр тодорлоо. Тэнцэн өмнө дэлгэрсэн барь бөх Монгол улсын арсан энхтэгсийн Оюун болдоо үзүүрлээ. За төрийн наадам төрүүлсэн бөгөөд одоо энэ 5 жилийн он баяр наадамд одоо хүрэлцэн ирж тодоглож байгаа нь бол одоо бас нэг сайхан хэрэг юм да. Дараа бас 10 жилийн ой болон 10 жилийн ойгоор одоо бас манай Мөнх-Эрдэнэ төрүүлж байсан Мөнх-Эрдэнэ одоо тийм цолонд хүрсэн байна гэдэг одоо хүмүүс одоо ярьж л байдаг да. За өнөөдрийн баяр наадмын цөрөө бөгөөд одоо 8 сая төгрөгийн бай гаргах юм байна. Үзүүрүүлсэн бөгөөд одоо 4 сая төгрөгийн бай гаргах шагналын сан өндөртэй барилдаан 32 бөхөөс төрүүлээд одоо 8 сая төгрөг авна.